Монголын ерөнхий сайд Өмнөгоо аймгийн Хамбог суманд ажиллаж, за засгийн газраас хэрэгжүүлж байгаа шин сэргэлтийн бодлогын хүрээнд Өмнөгоо аймгийн Хамбог сумыг Хамбогт хот болгон хөгжүүлэхээр болсноо мэдгдлээ. 2040 он хүртэл хэрэгжүүлэх ерөнхий төлөвлөгөөг өнөөдөр орон нутгийн удирдлагуудад хүлээлгэн өгч, эхний 5 жил шаардлагатай 50 сая долларын хөрөнгө оруулалтыг оюу толгой компани хариуцгаруулж, санамж бичигт гар хэмжээ зурлаа. Хамбог сумын төвийн бүсийн доктортой компактны хот ухаалаг загварсан болгон хөгжүүлэхээр хот төлөвлөлтийг хийсэн. Ингэснээр 2040 он гэхэд 30 орчим мянган иргэн суршина. Үүнээс 45 орчим хувь нь тохлог орон сууцнд амьдардаг, эрүүл, аюулгүй, дэд бүтэц сөгжсөн хот байхаар ерөнхий төлөвлөгөө боловсруулсан байна. Улаанбаатар хотын хэд төвлөрлийг сааруулах, за бомб түшгэлсэн хотуудыг байгуулах, заман одоо уулуурхаан томоохон ордуудыг түшгэлсэн хот байгуулах асуудал. Энэ бол жижиг сум болох асуудал биш, энэ бол жинхэнэ хот байгуулах асуудал. Тийм учраас энэ одоо 50 сая долларын хөрөнгө оруулалт дотор одоо спорт залаас ахвуулаад, мөн одоо соёл амралтын хүрээлэнгөөс ахвуулаад, Улаанбаатар хоттой дүүцгүүц хэмжээний одоо амьдралын чанарыг бий болгоно гэсэн үг. Хамбог сумыг үе шатаагаар хөгжүүлэхэд томсгосон тоогоор 826 тэрбум төгрөг шаардлагатай. За үүнээс эхний ээлжинд 245 тэрбум төгрөгийг зарцуулахар төлөвлөсөн. Мөн нар салхины хосолмол их үүсвэрээр тэжээгддэг дулааны станц байгуулах, ундны усны их үүсвэрийг нэмэгдүүлж, ая тухтай амьдрах суур нөхцөлийг бүрдүүлэхээр зорж байгаа. Өмнө нь гол одоо цаашдаа бид нар цагаан суур бусад олон ордууд нээгдэхэд одоо төмөр зам олон дэд үзүү болж байгааг харж ирээдүйд ашиглалтанд орох олон ордуудыг бас тооцож улсын чанартай ямар байгууллагуудыг үе шаттай нүүлгэж барих уу, уул уурхайн салбарууд гарч ирэх үе, эрдэм шилгээний байгууллагууд гарч ирэх үе бид нар цогц үрээнд бодож ийж тэгээд энэ том төлөвлөсөн ажлуудаа үе шаттай биелүүлээд явах одоо алхам байгаа. Оюу толгой компанид 16 мянган хүн ажилладаг. Хамбог сумд өнөөдөр 8600 орчим иргэн амьдарч байгаа. Ая тухтай орчим бүрдээгүйгээс өдөрт 2-3 онгоцоор ажилчдаа татаж авдаг. Энэ асуудлын шийдэл нь өмнгийн гоёыг хөгжүүлж, хот байгуулах. Тиймээс оюу толгой компани бүтээн байгуулалтыг дэмжиж 50 сая долларын хөрөнгө оруулалт хийхээр боллоо. Тэр одоо нислэгүүдийг аль болохоор зөвлөх. Оронд нь Хамбогдыг өргөжүүлэх, хөгжүүлэх замаар энд хамгийн тогшиг, хамгийн жижиг стандарттай орон сууцууд амьдрах орчныг бүрдүүлээд түндэ түшиглэж ажлынхаа дийлэнх үеийг ойрын үед болвол бидний төлөвлөж байгаагаар ойрын одоо 5-6 жилийн хооронд 50-60% бол эхний ээлжинд ирж суулших тийм нөхцөлийг бүрдүүлэх талаар бол бүх талууд орж талууд санал нийлсэн байна. Хамбог суманд бол өнөөдрийн байдлаар 6800 орчим иргэн албан ёсны бүртгэлтэй байдгийн байна. Үүн дээр нэмэгдээд уул уурхайн одоо шугамар буюу ажлаар ирж байгаа 25 орчим мянган иргэн байдгаа гэдэг мэдээллийг бол алтны их сурвалжууд өгж байгаа юм. Ийм олон одоо хүн амьдарч байгаа хэрнээсээ нэг сумын статустай байгаагаад байгаа нь өнөөдөр бас яг хөгжлийг хойш татах нэг шалтгаан болж байна. Тиймээс Хамбог тогтод бүтээн байгуулалтыг чот болгон хөгжүүлэхдээ ямар ямар зүйл дээр анхаарах юм бэ гэдэг асуудал дээр иргэд дараах саналыг өгч байлаа. 20 км-ийн диаметртэй сум энэ сум. 6000 орчим хүн ажиллаж амьдарч байна. Хоёр жижигхэн уурын зоохол өнөөдөр энэ суманд байна. Жишээлбэл цэцгийн хөвгүүд, сургуулийн хөвгүүд, амьдгийн өвчлөн, нийгмийн хамгийн эмзэг хэсэг өнөөдөр хоёр жижиг уурын зоохол, чадлын ядуу үйл хийж байгаа. Хоёр толгойн орд байж байна. Хажууд нь дахиад 5 толгойн орд газрууд байж байна. Энэ бүхнийг одоо шийдэхэд гашин шухан одоо энэ боомтоос ихсүүлээд өнөөдөр энэ Хамбог сумыг төшөглүүлэл хөгжүүлэх олон чухал боломжууд байгаа гэж ингэж бодож байна. Энэ боломжуудыг өнөөдөр одоо бас нээж өгөх хаа гэсэн ийм одоо сэтгэлдээ үржирээд байж байна. Эрүүл мэндийн салбар түүнд ажиллах боловсон хүчин. Хоёрдугаарт нь боловсролын салбар түүнд ажиллах боловсон хүчин. Тэдгээрд ажиллаж байгаа төрийн албан агч нарын нийгмийн асуудлыг нэг төргүний ээлжинд шийдэх ёстой гэж бодож байна. Ни одоо мөрөөдлийн Хамбог гэвэл аймгийн сургууль бүгд ингээ гаднаа гоё хөл бөмбөг амар том зүйлхтэй. Тэсний гадаа ингээ сагсны шийдэл бүр амар гоё. Манайс бол тийм болоосой л гэж бодож байна. Ерөнхийдөө хоёр дахь Эрдэнэт хот байгаасаа гэж хүсэж байна. Манай улс 30 жилийн хугацаанд хот төлөвлөлтийг орхигдуулснаас хүн амынхан 50% газар нутгийн хаан 1.3% амьдарч байна. Уул уурхайн бүс нутгуудад Улаанбаатартаа өрсөлдөх хот байгуулснаар энэ төвлөрөл саарч эдийн засагт чухал нөлөө үзүүлнэ. Хамбогт хотын хувьд аялал жуулчлал, мал аж ахуй, тээвэр, логистик, гадаад худалдааг тэргүүлэх чиглэл болгон 1610 га талх хамарсан орчин үеийн хот байгуулахаар боллоо.